За сайн бацгаана уу? За, ээлжит лайв акшн хийх гэж байна. Яа, залуу нэг нь ороод ирнэ. За, хүү нэг юм. Одоо энэ лайвыг их ч YouTube блог дээр тавьчих. Тийм учраас дараа нь тайдэд нөхөж үзэх боломжтой болно. За, энэ удаа би юу ярих гэж байна гэхээр ажлынхаа хажуугаар хөдөлмөр хэрхэн яаж эрхлэж болох тухай, ямар ямар боломж байдаг тухай, юу бүрдүүлдэг тухай тайдтай ярьж өгье. За, нэгтэд ороод ирэх нь ороод ирээрэй. Завтай хүн байна уу? За, энэ удаа хуурийн хөтөлбөр эрхлэх тухай хэдүүлээ ярих гэж байгаа тийм ээ. За, тэгээд бас сонирхолтой асуудал. Яг гэвэл бид нар ажил хийхийн хажуугаар хуурийн хөтөлбөр эрхэлдэг боловч яг эндээ болдгийм үү, болдгүй юм уу, зарим нь болдог гэж, зарим нь болдгүй гэж ийм асуудал үүсэнтэй гардаг. Тэгэхээр та хэд маань нэгэнт бас чекэд очичоод бас боломжуудынхаа тухай бас мэдэх нь бас зөв зөвтэй байх тийм ээ. За. За, хуурийн хөтөлбөр эрхлэх асуудлыг болвол ерөнхийдөө бид нар одоо ажил хийхийн хажуугаар хийж болвол болдго юм аа. За, гэхдээ мэдээж яадаг бүгдээрээ хууль ёсны одоо улсын нууц ёсны дагуу гэхшээр хууль ёсны байж ийж бид нар тухайн орныхоо хуулийг хүндэлж ийж тэгжээж амьдран штэ тий. Тэгэхээр энэ тухай та хэд маань бас мэдж яхад илүү дэхгүй байх. Шинээр оцсон хүмүүс маань бас зарим нь 8 цагийн ажил хийж байгаа хүмүүс даа ялангуяа одоо бас өөрийн урд чадвараар хажуугаар нь орлого олох эсвэл одоо хажуугаар нь бас нэг 5-10 цас олох боломжууд байгаа бол тэрийг ямар нөхцөлд ашиглах боломжтой юм бэ? Энэ тухай та хэдтэйгээ ярих гэдэг юм. За. За, сүүлийн үед онлайн худалдаа эрхлэх асуудал бол нилээдгүй түгээмэл болсон. Онлайн худалдаа бол одоо бизнес онлайнаар хийж байгаа хүмүүс зөндөө байдаг. Тэгэхээр ер нь бол веб хуудсыг та хэд маань нээгээд чехийнх нь өөрийнх нь веб хуудснууд бол зөндөө байдаг. Тэгээд тэр бол тэгээд үн төлбөргүй тийм веб хуудснуудыг татаад онлайнаар худалдаа нээж эрхлэх буюу одоо юу ч хийж болох штэ. Тэгээд вебсайт нээгээд тийм ээ. Вебсайт дээр одоо Монгол бэлэг дурслалынхаа юмыг борлуулах юм уу, вебсайт дээр сүлжээнийхээ бүтээгдэхүүнийг борлуулах юм уу, эсвэл вебсайт дээр янз бүрийн өөрийнхөө ойж байгаа, өөрийнхөө уралж байгаа тийм юм нэгтэг бол юм нэгсэн юм аа ч юм уу тийм ганцхан Монгол нь монголчуудаа юм зарах гэдэг бол үнэхээр бас хязгаарлалтмал юм орлого байдаг шүү. Энийг бол та хэд маань бас ойлгож байгаа байх. Бид нар одоо мэдээллийн 900-д амьдарч бид нар бизнес эрхлэх одоо бас нэг бодлын та хэд маань Европын зах зээл дээр очицсан байгаа олсууд шүү дээ. Тэгэхээр юунийгээ бас л ашиглах нь бас зүйтэй байдаг. Тийм учраас их шин вебсайтын тухай хамгийн түрүүнд та хэдтэй ярьж байна. За, тэгэхээр гараараа юм хийдэг маш ур чадвартай хүмүүс бол манайханд бол маш их байдаг. Тийм ээ. Тэгэхээр та хэд маань зөвхөн Монгол нь Монголдоо юм зарах биш, хийсэн, бүтээсэн зүйлээ албан ёсны вебсайта нээгээд тэрүүгээр тэр вебсайта одоо түгээгээд олон нийтэд одоо хаана байршуулмаар байна те заар одоо янз бүрийн юмда байршуулад Google Ads-ийг ашиглаад шиг тийм үү тэгээд борлуулалтаа хийгээд захиалгаа хүлээж аваад мэйлэрээ тэгээд шуудангаар явуулж авах бүрэн боломжтой. Тэгэхээр та хэд маань гадаадын зах зээл рүү буюу чех өдрөөж байж болно. Ер нь вебсайтаа нээчих юм бол ганцхан чех хэл дээр биш англи хэл дээр байж болж байна те. Франц хэл дээр ч байдаг юм уу? Одоо тэр чадвартай хүмүүсд бол үнийг хийн штэ. Тий. Тэгээ бэлэн одоо тийм сайхан хоолууд бас байдаг штэ. Тэдрийг ашиглаад өөрсдихөө бүтээгдэхүүн хийж байгаа юм а борлуулах тал дээр та бүхэн энэ дээр анхаарах нь бас зөв зөвтэй байдгийн шүү. За, тэгэхээр вебсайтын худалдаа 8-ны бол маш их өгөөжтэй байдаг тухай. Их шин одоо өөрөө хаан бас хийж байгаа бизнес дээр бас мэддэг. Тэгэхээр одоо ерөн зүгээр хажуу тахта зараал хажуу таха
зөвхөн таньдаг хүмүүсээр хүрээлээ, зөвхөн монголчуудаа худалдаа наймаа хийдэг бол ерөөсөө маш хязгаарлалтай орлого байдаг. Тийм учраас таид маань вебсайтыг бол илүү судалж, илүү одоо борлуулалтын дээр анхаарч одоо ингэж явал ажлынхаа хажуугаар орлого олох боломжийг бас судалж яваарай. За. За, веб хуудас нээх юм бол заавал одоо хөдөлмөрийн одоо хуулийн дагуу чихэд бол жимнацинский лист буюу одоо хуваарийн хөдөлмөр эрхлэгчийн зөвшөөрөл авах бол шаардлагагүй гэж үздэг. Шаардлагагүй гэж бичсэн байдаг. За, тэгэхээр гэхдээ жилд одоо жишээлбэл 2023 онд та 30 мянган крон хүртэлх гэж байгаа шүү. 30 мянган крон хүртэлх. За, яг нэг 1100 евро шүү дээ. Тэр чинь тийм орлого тэр сайтасаа олж байгаа бол та татвар төлөх шаардлагагүй. Эсвэл бүр тэр юугаа бол тэр зөвшөөрлийн хуудсыг бол авах шаардлагагүй. Би хуваарийн хөдөлмөр эсгэлж байгаа гэсэн зөвшөөрөл авах шаардлагагүй байдаг. А хэрвээ 30 мянган кроноос илүү гарвал тэгэхээр чинь илүү одоо талацтай илүү бас боломжийн хуваарийн хөдөлмөр эрхлэх одоо санкц руу орчих юм бол бодникацэл болно гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэх юм бол одоо жимнацинский лист авсан зүгөө гэж ингэж үзнэ. Тэ? Хуваарийн хөдөлмөр эрхлэгчийн зөвшөөрлийг авсан зүгөө гэж үзнэ. За. За, мөн ажлын хажуугаар 30 мянган крон хүртлэх гэж байгаа тийм ажлыг та хэд маань янз бүрийн байдлаар эрхэлсэн болвол 30 мянган крон хүртлэх гэж байгаа. Тэгэх юм бол 30 мянган крон илүү гараагүй тохиолдолд бол жимнацинский лист бол хэрэггүй гэж бид түрүүн ярьсан. За, жишээлбэл өн дээр одоо канцлаар цэвэрлэгч юм уу те хин нэгний гуйлдаар хүн ямарваа нэг айлын цонхыг угааж цэвэрлснээрээ бас нэг хэдэн төгрөг авах юм уу те, эсвэл айл цэвэрлснээрээ ч юм уу, эсвэл үр хүүхэд харснараа ч юм уу, эсвэл хин нэгний гуйлдаар одоо жишээлбэл юу ч байж болно шүү дээ те, ямарваа нэг хөдөлмөр эрхлээд тэрэндээ бас нэг зохимжийн хэдэн төгрөг авсан бол тэр бол байж болно тийм ээ. За, жишээ нэг гэж байгаа юм. Цонх угаагаад 15 мянган кроны орлого олсон бол та татвар төлөх ба патенкацлын эрх авах шаардлагагүй. За, ягт гэвэл нөгөө 30 мянгаа хүрээгүй учраас гэж байгаа. Тэ мэ? А хэрвээ та 30 мянган кроноос илүү орлого олсон бол хууль бусаар ажил эхэлсэн гэж үзнэ. Тэгээд ямар ч зөвшөөрөл аваагүй бол тэ мэ? 30 мянган кроноос илүү орлоготой байдаг бол тэр чинь тэг хэрвээ ингээд нөгөө нэг ажлынхаа хажуугаар орлого олоод тэр нь тэгээд одоо сар болгон жишээлбэл 100,000 цаасны цалин аваад тэг илүү цаг хийгээл бригад хийгээл тэр чинь тэгээд 30,000 байтхал 3 сард бараг 30,000 авчихна үстэй. Нэг сүүлийн 2 сар ч юм уу 30,000 аваад дээр нь цалингаа аваад ингээд явах юм бол та хууль бусны үйл ажиллагаа явуулж байна гэж үзээд чамайг жимнацинский лист аваагүй нөхцөлд патниканы эрхэлсэн гэж үзээд одоо нэг усны хууль бусны орлого олсон гэж үзээд ерөнхийдөө бол 750 мянган кроны хүртэл торгуульд бол оногдох ийм эрсдэлтэй байдаг. Тийм. Тэгэхээр ер нь ажлын хажуугаар давхар ажил хийхдээ ийм их орлоготой байх юм бол орлого нуун дарагдулсан гэсэн зүйл анги руу орно шүү. Энд дэр маш их болгоомжтой манайхан хандах хэрэгтэй. Тэ мэ? За. Хэрвээ та сартаа жишээлбэл 5 удаа одоо нөгөөх нь цонх угаах жишээн дээр ярьж байна те, хэрвээ та сартаа 5 удаа 5 айлын цонхыг угаагаад нийтдээ нэг 28,000 крон цалин авна штэ те. За, 30,000 цаг нэгдүгээр 30,000 крон хүрээг байна. За, 28,000 чинь би ерөөсөө айлтгүй гэж үзэх юм бол бас л амдуу ташаа ойлголт болно. Ягаад гэвэл та сартаа нэг удаа биш бүр 5 удаа 5 айлын цонхыг угаасан гэдэг чинь та хууль бус хөдөлмөр эрхэлсэн гэж үзнэ гэж байгаа шүү. Тэгэхээр энэ дээр бас боломжтой хандах хэрэгтэй. Тэгэхээр нөө 30 мянга чинь 28 мянга байсан ч гэсэн олон удаагийн үйлчлэлээр ингэж тэр орлогыг олсон болвол та хууль бус хөдөлмөр эрхэлсэн гэж ингэж үзнэ. Тийм ээ. За. За, хуваарийн хөдөлмөр эрхлэгч нар байр түрээслэгч байж болно. Байр түрээслэгч нар одоо манайхан чинь чекэд очоод бас нэг цалин мөнгө аваад хипотекар байр худалдаж аваад тэгээ өөрсдөө байртай ингэж байгаа юм чинь байраа түрээслэдэг л байж таараа. За, тэгэхээр байр түрээслэгч нар бол үндсэндээ хуваарийн хөдөлмөр эрхлэгчийн зөвшөөрөл бол авах шаардлагагүй.
шагналтын скелист бол шаардлага гүйж байгаа. А татвар төлөх харин ёстой гэж байгаа. За тэгэхээр нөгөө та хэд маань үйлдвэрээс авдаг нөгөө нэг татвар төлөгчийн дааны вебшрээс наань ягэд нэжилт нэг удаа авдаг штэ тий. Тооцоогоо зөрүүгээ татврын зөрүү хуцаа олголтыг бодуулдаг штэ. Тэрэн дээрэл хамгийн гол нь одоо байр түрээсэлсэн орлогоо хүн дээрээ нэмээд бодуулах хэрэгтэй. Тий. Тэгэхээр дайны тооцоо бол бодно. А гэхдээ шинжлэх ухааны листийн зөвшөөрөл бол авах шаардлагагүй. Би одоо байр түрээсэлдэг үнийгээ би бизнес эрхэлж гин гэж одоо өцөхгүй нь шүү дээ, тийм ээ? Улсад. Тэгэхээр та хэд маань одоо жишээл 2024 онд байр түрээсэлнээр 175,868 крон хүртэлх орлого олсон бол байрын түрээсээр тэгэх юм бол та нийт энэ орлогынхоо нийт 15% улсад одоо ботулсан байх ёстой. А хэрвээ 178,868 кроноос илүү гарсан бол та улсад 23% татвар төлнө гэсэн ийм залт байгаа. Энэ бол ягаад 2024 оны одоо үндсэн залтууд байгаа. За. За хуурийн хөдлөмөр эрхлэгчийн зөвшөөрөл шинжлэх ухааны листийг авах шаардлагагүй ямар мэрэгчлүүд байж болох вэ? Тэгэхээр нэгдүгээр нотроодын баталгаа гаргадаг хүмүүс байдгийн байна. Өмгөөлөгч нар байдгийн байна. За татврын одоо зөвлөхүүд, татвар тооцооны зөвлөхүүд гэдэг нь одоо дайны операц гэж одоо байдаг шүү дээ, чихэд. Тэд нар бол шаардлагагүй байдгийн байна. За орчуулагч нар шаардлагагүй байдгийн байна. За дээр нь шүдний эмч гэсэн байна. Мал эмнэлгийн эмч гэсэн байна. За тэгээд оюуны өмчтэй холбоотой асуудлууд. За энэ дэр нь хөгжмийн зохиолчнууд байж болж байна. Драмын жүжиг бичдэг хүмүүс, ном бичдэг хүмүүс, янз бүрийн уран зураг зордог хүмүүс байж болж байна, тий? Гар урлан хийдэг хүмүүс байдаг юм байна. Эдгээр бол шинжлэх ухааныст авах шаардлагагүй гэсэн байна. За тэгэхээр эн чинь дандаа оюуны өмчтэй холбоотой асуудлууд болохоор тусдаа өөр асуудал байна. Ямар ч хэсэн шинжлэх ухааныст энэ төр болох шаардлагагүй гэж ингэж бичсэн байна. За энэ хүртэл бол та хэд банд бас ойлгомжтой байгаа бах тийм үү? За хуваарь хөдлөмөр эрхлэх боломжтой ямар хүмүүс байдаг юм бэ? За мэдээж хэрэг 18 нас хүрсэн, тийм ээ, насны гүйцсэн. За иргэний үнэлэхтэй чехи иргэн болсон байж болно. А эсвэл одоо ягаан карттай, одоо гадаад паспорттай гадаад иргэн байж болно. За тэгэхээр манайхан очоод провал папито аваагүй байгаа ч гэсэн, удаан хугацааны виза аваагүй байгаа ч гэсэн та хуваарь хөдлөмөр эрхлэх бүрэн боломжтой гэсэн үг шүү. Тийм ээ? За гэмт хэрэгт холбогдлогүй лавлгаа бол заавал хэрэгтэй байдаг. Гэхдээ одоо сүүлийн үед бол энэ Шевноцинский ужрат гэж байдаг шүү дээ, тий? Хуурийн хөдөлмөрийн албан газар хороо энэ төр бол өөрсдөө энэ лавлгааг авчдаг болсон. Бид нар өөрсдөө авчих шаардлагагүй болсон. Тэгэхээр гэмт хэрэг холбогдсон холбогдоогүй бид нар өөрсдөө тэр лавлгааг авчдаг гэсэн үг. За мэрэгжил шаардсан ажил болов заавал мэрэгжлийн үнэлэхэд хэрэгтэй болдог. За жишээлбэл энэ дээр одоо тоогооч мэрэгжил байх юм. Ресторан баарны тоогооч төр хийх байх юм бол мэдээч хэрэг тоогооч үнэлэх тий. За тэр янз бүрийн л ажил байж болно шүү дээ. Заавал мэрэгжил шаардсан ажил байдаг шүү дээ тий. Тэгэх юм бол одоо төмрөөр юм хийдэг хүн байх юм бол одоо тэмц одоо төмөр одоо төмрийн холбогдлолттой одоо сургууль соёлын төгссөн байх жишээтэй тий. Ийм мэрэгжлийн дипломууд шаардлагатай болдог. За. Ерөнхийдөө шинжлэх ухааны давхад ер нь 1,000 крон хэрэгтэй болдог. Тэрийг орчиход маркер авчиж өгдөг, тийм ээ. Колк гэж ярддаг шүү дээ, чехүүд. Тэр колкийг авчиж өгөөд бүрдүүлдэг, маш хялбар, маш амархан энэ асуудал шийддэг. Тийм. Ер нь их хөдөлгөлтөд их амархан асуудал. Шевноцинский хот болгоны Шевноцинский ушаад гэж байдаг. Тэрэн дээр нь очивол би одоо хуваарь хөдлөмөр эрхлэх зөвшөөрөл авах гэсэн юм а. Гэхэд л та хэд мань өргөдлөө бичээд өгдөг. Өргөдлийн маягт өгдөг. Тэр өргөдөл төр нь өргөдлөө бичээд тэгээ биеэр очиод энэ үсэлтэд гаргаж болдог. А гэхдээ хэрвээ заавал очих одоо завгүй гэх юм бол юу байж болно? Гадаад хөдөлмөрийн яам тий? Хөдөлмөрийн яамны электрон хэлбэрээр бол энэ хүсэлтийг бас авч болдог.
Электрон хэлбэрээр хэрвээ хүсэлт өгөх юм бол 800 кроны үнэлгээтэй байдаг. Тэгээд арай хямд, арай татуу гэдэг л да. Удлаа хүчлийн яамны одоо сайтар хүсэлтэд гаргадаг гэсэн үг. Тэ. За хуваарийн хөдөлмөр эрхлэгчийн зөвшөөрөл авахд үндсэндээ нэг дөрвөн янзаар дөрвөн эсрэг хуваагддаг. Чөлөөтэй буюу volume нэстэ маш чөлөөтэй одоо хуваарийн хөдөлмөр эрхлэх нь боломж байдаг. Хоёрдугаарт vasana гэдэг нь одоо мэрэгжил шаарддаг ажлууд байдаг. Тэ. За ремеслна гэдэг нь бол одоо сургууль төгсөн, матурида төгсөн, дипломтай мэрэгчлэрээ жишээлбэл 6 жил ажилласан тухай тодорхойлолт өгдөг шаардсан ийм мэрэгчлийн ажлууд байдаг. За үүнд нь бол одоо юу яж болох үсчин байж болж, нарийн боовчин байж болж, төмрийн дархан байж болж жишээлбэл тийм ээ. Эдгээр бол арай илүү нарийн мэрэгчлийн одоо юмнууд шаарддаг. Тэгээ өргөтлөөс гадна тэгэхээр та хэд маань Монголоос очихдоо одоо жишээлбэл үсчин байх юм бол та хичнээн жил үсчиний мэрэгчлэр ажиллаж ирсэн Монголд тэр тодорхойлолт одоо хийлгээд авах ямар газар гэдэг юм Монгол те эсвэл компаничин ч юм уу нотлогоо гаргаад өгөх тийм боломж байх юм бол тэрийг нь заавал аваад очих хэрэг болж байгаа биз те хэрвээ яг хан аваад очиагүй байх юм бол чектээ одоо би одоо ийм юм хөдөлж байгаа маа надад ийм нотлогоо баримт гаргаж өгөөч гэхэд Монгол руу хамтдахад бас болох байх л та тийм ээ за тэгээд янз бүрийн одоо нарийн бовны мэрэгчлэлтэй төссөн бол одоо техникум төссөн ч гэдэг юм уу тий. Яг нарийн бовныхаа яг цехэд одоо би төдөн жил ажилласан ч гэдэг юм. Одоо ямар ч үсэн ийм нотлогоо шаарддаг. Би тэр ч гэсэн нэг ресторан байгуулж хахад бас яг энэ шаардж исэн. Тэгээд би тэгээд мэрэгчлийн үнэлэх гэдэг тэр үед гаргуулад тэгээд энэ зөвшөөрлүүдийг авчихлаа шүү дээ. Бас тэр ч одоо хүртэл хийвэр байгаа юм байна. Тий. За концессава гэдэг нь болтлоор энэ дөрөвдөх боломж нь концессава гэж байгаа. За тэр нь бол одоо зам тээврийн янз бүрийн хуваарийн хөдөлмөр эрх зам тээвэртэй холбоотой янз бүрийн хуваарийн хөдөлмөр эрхлэх боломжууд байдаг. За тэр нь жишээлбэл аялал жуулчлалын чиглэлээр одоо ажиллах ч юм уу эсвэл оршуулгын үйлчилгээ хийдэг улсууд ч юм уу дандаа одоо зам тээвэртэй карго ч юм уу тиймэрхүү асуудлуудыг бол яг энэ концессава гэдэг мэрэгчлийн уучлаараа сонгодог юм байна. За тэгэхээр та хэд маань даан дангуу энэ зам тээвэртэй холбоотой ямиг манай залуучууд бол бас нэгэнтгүй хуваараа такси гар явах ч юм уу тийм асуудлууд бол байж болох ба бас сайн жолооч чихэн жолоо нэмлэхтэй болсон ч юм уу тий олон улсын жолоо нэмлэхтэй болсон ч юм уу тий улс хооронд карго зөөх ч юм уу янз бүрийн асуудал байж байгаа тий тэгэхээр гэхдээ энэ нь бол бас ажлынхаа хажуугаар байна уу эсвэл одоо яг үндсэн одоо чиний бизнес байх уу гэдгээрээ бас ялгаатай байх болно тийм ээ тэрийгэ гайдмаа бас өөрсдөө шийдэх ёстой. За ажлын байрын заавал сонголт шаардлагатай болдог. За тэгэхээр яг уу гэрээрээ юм хийх боломжтой нэг нь бол мэдээж байрны бичгээ сонгодог. Тэгвэл байрны бичгийг сонгохдоо бол байрныхаа эзнээс байрны бичиг шаардлагатай болно. Тэгвэл байрныхаа эзнээс одоо зөвшөөрөл авч одоо шинэ байранд орохдоо ч юм уу би ингээд яванда би хуваарь хөдлөмөр эрхлэнэ. Тэгвэл та надаа энэ байрны бичгийг хийж өгөөрэй. Болно үстэй гэсэн асуутыг эртхэн эртнес бас ярьж байгаа нь айгүй зүг зүйтэй байгаа шүү. Тэгээм болохоор сидлоподникани гэдэг бол заавал хэрэгтэй болно. Тэр нөх чиг баримт хүрдэлтэнд тэгэхээр өөрийнхөө байрыг юм уу эсвэл одоо машин засах одоо гараж ажиллах хэдр байх юм бол тэр гаражны хаяг маяг тэр байх хэрэгтэй л болно шүү дээ. Нарийн бовны цех ажиллах бол нарийн бовны бас нэг байр түрээслэх л бол тэр түрээслэх байрныхаа хаягийг одоо гар үсгийн баталгаажтай байрныхаа хэсний гар үсгийн баталгаажтай ийм зөвшөөрөл авах шаардлагатай болдгоо. Тийм болохгүй юм алга байна. Тийм манайхаа зөв гараараа зөндөө юм хийдэг торт чийж лээ, нарийн боов хийгээд зарцгааж лээ. Тэгэхээр трийгээ таид маань бас нэг боломжийн хэрэгэрээ бас ганцхан монголчууд, монголчуудтай биш гадаадын хүмүүс төрөгтөл дээр одоо чадж байгаа юм арга багчаа. Сайхан үнэхээр дэд зэргийн одоо үсчин болвол яагаад өсчний солон нэ гэж жишээлбэл тэнд ажиллаж болохгүй байх уу тийм ээ тийм тэгээд бас бодгол асуудал нэг шүү.
За, даатгалын асуудал мэдээч хэрэг энэ дээр яригдана. За, даатгалын асуудал хэрхэн төлөвлөгдөх вэ гэхэлээ бүртгэл хийгдэхэд бол автоматар даатгал төлөвлөгч болоод болдгоо. Нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалыг бол заавал төлөх шаардлагатай болдог. За, тэгээд үүн дээр хувираа хөдөлмөр эрхлэгчдийн одоо шууд хөдөлмөр эрхлэгч патикац руу экскул ажлын хажуугаар хөдөлмөр эрхлэгч үү гэдгээрээ ялгаатай. Хэрвээ шууд бизнес эрхлэгч бат та болох юм бол сарда одоо хамгийн бага нь 3852 крон сар болгон төлөөд явж авах ёстой болно. А хэрвээ ажлынхаа хажуугаар патиканы хийнэ гэх юм бол 1413 кроноор бодгдсон байгаа. Энэ чинь 2024 оны тооцоо шүү дээ, тий. За, гэхдээ эхний жилд одоо энэ зөвшөөрөл аваад эхний жилдээ болов та ажлын хажуугаар эрхэлж байгаа бол 1413 кроныг төлөх бол шаардлагагүй гэж үтсэн байгаа. За, тэгэхээр хэрвээ жилд 105,240 крон хүрээгүй бол гэж байгаа шүү. Бас тийч бас лимиттэй. Тэгэхээр 100,000 кроны орлого та олоогүй бол тэрийг бол тэр татварыг төлөх шаардлагагүй. Тэр эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгалыг төлөх шаардлагагүй гэж үздэг. Тэ мэ? За, эрүүл мэндийн даатгалч муу адилхан, нийгмийн даатгалтай адилхан. А, эрүүл мэндийн даатгал бол 2024 онд чинь одоо хамгийн бага нь 2,968 крон болсон шүү дээ. Тэгэхээр та хэрвээ хувираа одоо хөдөлмөр эрхэлж байгаа бол энийгээ заавал төлж явах хэрэгтэй. Эрүүл мэндийн даатгал бол заавал төлж явах хэрэгтэй юм шүү. Тэгэхгүй бол өрөнд орноо. Тэгвэл өрөнд орно шүү. Тийм болохоор дан байгуу нийгмийн даатгалч гэсэн одоо яванда Чехэсээ тэтгэлт гадар гарах гэдэг улс төл байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нийгмийн даатгалаа төлөөд, эрүүл мэндийн даатгалаа төлөөд, дээр нь Немоцнскэ Поищини гэж байгаа тэрэн сарын 800 гром нөлөөд тэрийг бас заавал төлөөд, тэгэх юм бол таны өвчтэй байх хугацаанд ахтны мөнгө гэж олддог байхгүй. Хэрвээ тэрийг төлөөгүй бол танд ахтны мөнгө олдохгүй шүү дээ. Тэ мэ? Тэгэхээр энэ төлөвтийг бол үндсэндээ яг нэг бүр ажилласаа гараад ийм хуваараа хөдөлмөр эрхэлж байгаа бол нэг шууд утгаараа одоо бизнесмен болсон бол 3852 дээр 2968 кроныг бол тогтмол төлж авна л гэсэн үг шүү дээ. Тэ? Тэгэхгүй бол та бас асуудал эрүүл мэндийн нийгмийн даатгалын өрөнд орох юм эрсдэлтэй. За. За, 2024 оноос шинээр бүртгүүлсэн хувираа хөдөлмөр эрхлэгч хүн бүр татварын албанд буюу финансны уралдаанд бол очиж бүртгүүлэх шаардлагагүй болсон. За, энэ бол 2024 оноос хойш бол энэ хэрэгжиж эхэлсэн. Тэгэхээр та хэд маань финансны уралдаанд дээр очиж одоо би татвар төлөвч болсон гэдгээ шаардлах юу хувираа хөдөлмөр эрхлэг болсон гэдгээ зарлах шаардлагагүй гэж байна. Тэг. Энийг бол сая энэ 24 оноос хэрэгжүүлж эхэлсэн. Тэгэхээр тэд нар өөрсдөө системээрээ тэгээд дамжуулчих ийм боломжтой болсон юм шиг байна. Тэг. За, хэрвээ таны орлого жилдээ 2 сая кроноос илүү гарвал сайн дураараа татвар төлөвч болж болно. За, тэгээд сайн дураараа татвар төлөвч болно гэдэг чинь дич гэдэг ярьдаг шүү дээ. Албаасны дичтэй болно гэсэн үг. Дич дугаартай Danny Interkash-ны число гэж хэлдэг чихэр. Тий. Татвар төлөгчийн бүртгэлийн дугаар гэсэн үг л дээ. Чи Монгол орвол тий. Монгол. Тэгэхээр ийм дичтэй болох юм бол энэ дичээрээ босоод бүх албан газрууд энэ дичээрээ чамтай харьцаа холбоогоо үсгэж ажил үйлчилгээ явуулж гэнэ гэсэн үг. Дичээрээ таны бүртгэл явагдаж байна гэсэн үг. Бусад нөхцөлд одоо тийм их орлого байхгүй л татвар төлөгч болох шаардлагагүй. Тий, зүгээр л ИЧО буюу ИЧО-тай байх хангалттай. ИЧО гэдэг чинь одоо индикацийн число гэж ярьдаг шүү дээ, тий, авч анаа. Тэгэхээр зүгээр нэг бүртгэлийн дугаартай, хуваарийн хөдөлмөр эрхлэгчийн бүртгэлийн дугаар гэж юм. Зүгээр энгийн бүртгэлийн дугаартай явхад та хэд маань болноо. Тий. А, үнэхээр бас яг орлого сайтай байх юм бол мэдээж дич аваад бүх юм компанич шүүрэгчээд ингэж явах юм бол зүгээр дичтэй байж болно. За, та татварын хугацаанд 25 сая крон давсан бизнестэй бол орлого зарлагын бүртгэл хөтлж архивлаж тэ тайлангаа гаргах бүхэл орлого зарлагын патаануудаа бензин, тосныхоо зарлагыг, орлогыг одоо бүхэл юм одоо
нэгтгэж одоо явах шаардлагатай болно. Ер нь ингээд орлого зарлага ихсэх бол. Ер нь орлого зарлага багтаж байлаа гэсэн ер нь бүх тооцоогоо таид маань давхар хөтлөж явж хувьдаа тэр жилдээ гаргадаг нөгөө татварын зөрөө бодуулах чинь танарт маш их хэрэгтэй болдог. Тэгэхээр таид маань энэ тал дээр юу хэрэгтэй болох вэ гэхлээр танарт маань аюу сайн нягтлан бодох хэрэгтэй бол. Бүх юм чинь тэгэл сар болгоныхоо орлогыг, зарлагыг, за энэ би энэ төдөнд төрөг, төдөнд төргөний хаал зарчлаа. Эсвэл би төдөнд төргөний айлд үйлчлэгээ хийчлээ. За энэ зарлага нь. Зарлагт нь унаа, тээвэр одоо өдрийн цаан хоолч байдг юм уу? Эсвэл угаалгын унтаг худалдаж авсан ч байдг юм уу, тэ? Эсвэл одоо торт бялууныхын хаа нөгөө нэг материалыг авсан ч байдг юм. Тэр болгоно ингээ орлого зарлага тэр нягтландаа ингээд өгөөд сардаа төдөнд төгөргөөр тохирч бас болдог. Нягтлантаа эсвэл бүр сар болгон цалин өгөх эсвэл жилдээ төтөн төврэг гэдэг ингээд бацаад бас тоцоо гаргаж болт. Тим олсод олддог штэ. Чи хөдөл зөндөө байдаг. Тэ. А голцоо тэтгэрт гарцсан нягтлангууд байж болж юм. Эсвэл бас ажлын хажуугаар давхар орлого хийдэг ийм нягтлангуудыг олох хэрэгтэй. Чи өөрөө тооцоогоо сайн мэдхгүй, чехийн хуулийг сайн мэдхгүй бол ийм хүмүүс маш хэрэгцээтэй байдаг шүү. Яг татварын зөрөө бодох гэхдээ нягтлангууд байхгүй аюу асуудал үүсдэг. Тэгээд нэг ганц хоёр нягтлангууд олдох юм бол ай үнтэй дуграад эхэлдэг цагийн тулхлаар тэрэнд орвол сар сардаа бүх баримтуудаа өгөөд ингээд цэгцтэй ингээд явжсэн яг жилийнхэд одоо татварын зөрөө бодоход айгүй хэрэг болдгоо мэлж шүү. Айгүй цэгцтэй болоод цэгцтэй явждаг. Эхчлэн яг тэнгисийг ажилуулж байхад бол яг нэг тийм нэгтлэнтэй байсан нэг барилгын компанийн нэгтлэн давхар цалинжуулаад би нэг жилдээ 25 мянгаар олгочдөг гэсэн. Тэгээ тэр хүмүүс маань ингээд сар болгоо миний орлого зарлыг хурааж аваад өөрөө ингээд давхар юм хөтлөөл систем дээр нөө нэг графиктаа ингээд хийгээд явдаг гэсэн. Хин хинтэй айгүй амар. Тэгвэл яг татвар боддог овооч цацсан баахан падан тэгээ тэр нэг замбрааг унаан цанаа орцсон тийм замбрааг байдал үүсэх юм бол бодож байгаа хүн дээр айгүй хэцүү байдаг байхгүй юу? Тэ? Тэгэхээр та хэд маань энэ юм дээр бас анхаарч явсан зүгээр шүү. За. За тэгээд усаас хувийн бүртгэлийн дугаараа аваад, шимнацын скил лист аваад, хувираа хөдөлмөр эрхлэх зөвшөөрөл аваад одоо ингээд үйл ажиллагаагаа эхлэхэд одоо бэлэн болоод, тэгээд байр саваа бэлдээд ингээд авчихад та үйл ажиллагаагаа айжчихгүйгээр ингээд юмаа хийгээд орлогоо олоод ич болно. За энэ дээр одоо хувираа хөдөлмөр эрхлэхэд ашиггүй нэг хэдэн нөхцөл байдаг юм байна. Үндэр маш сайн бодож одоо 7 хэмжээд нэг отол гэдэг шиг ашиггүй нөхцлүүд юу ордгоо гэхээр маш эрсдэлтэй бизнес эрхлэх гэж байгаа бол энэ дээр маш сайн бодолцох хэрэгтэй гэж хэлсэн байна. За тэгэхээр эрсдэлтэй гал усын аюул, дамархан отог ч юм уу, эсвэл эрүүл мэндтэй эрсдэлтэй ч юм уу, эсвэл одоо юу ч гэдэг юм те. Энэ эрсдэлтэй бизнест одоо үүсгэн байгуулаад дараа нь зарах гэхлээр зарахдахгүй тий. Энд чинь Патниканыга бол дараа нь хүмүүс зарж болдог шүү дээ. Жишээлбэл нарийн бовны цех ажиллаж байгаа хүмүүс дараа нь гэв гэнт Монгол буцах бол тэрийг буцаагаад зарж болдог. Тэгээ зар тавиад тэгээ за ийм тоног төхөөрөмжүүд байна тий. Бүртгэлийн дугаартай зарна. Энэ Патникан энэ хуваарь хөдлөмөр эрхлэлийн ажил. Манай ийм тоног төхөөрөмжөөр сартай 40 килограмм тийм бомбо борц хийдэг ч гэдэг юм уу тий. Тэгээд тэр тооцоо моцоо танд бүгдийг ингээд зардаг байхгүй. Тэгэхээр тийм боломжгүй зарах боломжгүй одоо тийм бизнес байж болж байна. Эсвэл өөр хүний нэр дээр бичиг баримт авах бол бас эрсдэлтэй гэж байгаа. А эсвэл бүр хоёр эзэнтэй нэг бизнес гэх бол бас эрсдэлтэй гэж үзнэ гэж ингэж хэлсэн байлаа шүү. Тэгэхээр мэдээж бас хоорондоо бас санал нийлэхгүй сүлдээ асуудлууд бас үүсдэг, орлого зарлага дээр маргаан үүсдэг мэдээч хэрэг тийм болохоор хоёр эзэн тий одоо тийм бизнес бол бас эрсдэлтэй гэж үзнэ гэж ингэж хэлсэн байлээ. Тэгэхээр ер нь бол шимнацин скил лист SRO гэдэг чинь одоо шимнацин скил лист нь бол хуваарь хөдлөмөр эрхлэгчийн эрхийн бичиг шүү дээ тий. А SRO гэхэлэр бүр компани болоо авчдаг. Тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө одоо та хэд маань ягаан карттай зөвхөн байгаа байнгын оршин суухын виз аваагүй байгаа улсууд бол хуваарь эрх хөдлөмөр эрхлэх эрхээ аваад дараа нь 10 жилийнхаа одоо визэг авсны дараа компани байгуулсан хамгийн зүйтэй байна. Тэрнээс үүш одоо
Ян карттай хүнч компани байгуулж болно. Тийм ээ. Гэхдээ юуг зөвлөж ийнэ гэхлээр за нэгдүгээрт эрсдлэгтэй компани байгуулах гэж байгаа бол компани эрсдлэгтэй одоо бизнес хийх гэж байгаа бол та компани байгуул. Тэг зөвлөлт юм байна. За хэрвээ ажилчид авах бол олон ажилчтай ажиллах юм бол хоёроос дээш хүнтэй ажиллах юм бол компани байгуул гэдэг юм байна. За хэрвээ явандаа энэ бизнесээ зарна гэж тооцоолж байгаа бол компани байгуул гэдэг юм байна. За хэрхэн хэрвээ зөвхөн өөрөө бие дааж ажиллах одоо тийм бизнес эрхлэнэ гэх юм бол хуваарийн хөдөлмөрийн эрхлэх зүгээр зөвшөөрлөл байхад болно гэж компани энд шаардлагагүй гэж үздэг юм байна. А дээр нь өөрийн нэрээр биш бол одоо компани байгуул гэж байна. Тийм. За хямд хурдан одоо бизнестэй болъё гэвэл хуваарийн хөдөлмөр эрхлэх зөвшөөрөл аваа, шинжилгээний лист аваад ажиллалаа гэж ингэж зөвлөсөн байна. За тэгэхээр компани байгуулах хуваарийн хөдөлмөр эрхлэх одоо эрхээр бие дааж одоо бизнес хийх ч юм уу, эсвэл ажил хийх ч юм уу одоо тийм асуудал бас дундаа дотроо бас ялгаатай шүү дээ мэдээж хэрэг. Энд төр бас сайн бодгол хэрэгтэй л да таад маа. Хуваараа такси аваад таксинд явах гээд байгаа мó эсвэл таксинд явдаг олон жолооч нар түрээслээд компани байгуулах гээд байгаа мó чи бас ялгаатай шүү дээ тийм. Яг манай Монголд ялгаагүй шүү дээ адилхан. Тийм ээ. А тийм болохоор таад маа энэ дэр бас дотроо сайн болгооч. Ер нь одоо яг очсон хойноо хилээ сай сураад явандаа бол хуваарийн хөдөлмөр эрхлэх ажил дандаа нуу ажил гэх юм оронд бас нэг өөр өөрийгөө санхуужуулсан бас явандаа бизнес руу ер нь эхнээсээ эхлээл бизнес чиглэл рүү явах бол та цалин авснаар ерөнхийдөө бие даасан санхүүгийн эрх чөлөөтэй болно гэдэг бол утаа бол шүү хөөтүүд. Айгүй хэцүү. Зөвхөн цалингаас цалингийн хооронд явна гэдэг бол үнэхээр зөвхөн хэн нэгэнд л баждаг болохоос ш бид нар бол баждаг юм шүү. Бүр баяжих гэдэг бол за яг хуу ер нь бол чи хоолтой байна. Байртай байна. Ингээл болоо. За нэг ганц хоёр төрөг үр хөвгтөд зарцуулах их юм. За хадгаламж хөрөнгөлийн тал дээр ярих юм бол бүр нэгэн холын төлөвлөлтөд нэгэн одоо чартаж ижил тийм юм үсгэн. Тэгэхээр энэний хажуугаар маш хурдан төлөвлөгөөтэй маш гайгүй бас нэг чихэд амжилчаа гэх юм бол таарах маань эхлээд хуваарийн хөдөлмөр эрхлэхийн судлаад дараа нь дүүнээс гарсан ашгараа компани байгуулаад ингэж явал чинь юм бол байхгүй байх гэж ингэж л их чинь зөвлөх гэдэг юм л да. Ишин нь бол очоод нэг хэсэг ажил хийлээ. Дараа нь ресторан байгуулж үзлээ. За тэгэл нөө ресторан байгуулчихлаэр ямар ч цаг завгүй ямар ч юм аялах за юм эрүүл мэндтэй анхаарах, юм үр хөвгтүүдтэй анхаарах ийм нэг л нэг цагнд уягдсан тэгсэн хэрнээ миний орлого маш их хязгаартай байсныг би таадтай энэ түүхийг аягүй хэрдэг. Энэ түүхийг би дахин дахин ярихыг хүсдэг. Тэгээд би юу гэж бодсон гэхэлэр за ерөөсөө би жижиг дунд бизнес эрхлээд ер нь хамгийн эхлээд би ажил хийгээд ахын бол би яг энэ ажил гэрийн хооронд би явсаар агаад ер нь магадгүй 30 жил 40 жил чээсэн миний амьдрал яг нэг хэвийн стоп аут одоо ерөөсөө нэг хэвийн одоо ийм хайцгатмал байдалтай байх юм байна гэдгийг л хэлж болж харсан юм шүү. Яг үүндээ. Тэгэхээр би нэгэнтээ Европын зах зээл дээр очичоо. Тэ мэ? Европод очичоо. Тэгээд зөвхөн яг хөө нэг ажил гэр ажил гэр ингээд яваад тааж болчлээ яг хөө нэг намар гаш зөвхөн нэг намар гаш өнгөрөх. Гэтэл бид нар чинь бас цаанаа бас ямар хүсэл мөрөөдөлтэй ямар зоригтой Монголоос бид анх очдог лээ. Тэ мэ? Нэгдүгээр Европын орныг сонирхож аялах, хоёрдугаар үр хөвгтүүдэд бодож, үр хөвгтүүдэд хөрөнгө оруулалт хийж, гуравт өөртөө бас нэг санхүүгийн одоо Европын орноос одоо суралцах юм маш их байгаа шүү дээ. Тэгээ тийм битийн зөвлөс болж ер нь өөрийгөө хөгжүүлэхээ тэгээд яванда ер нь бол бизнес руу орсон зөвлөл гэж ингэж ойлгосон шүү. Тэгэхээр та хэд манд бас өөрөнгө гэсэн бас бодол анализ хийх юм зөндөл байгаа бах. Тэгэхээр дотроо болгоож гэр бүлтэйгээ хоорондоо сайн ярилцаж наан дангуу одоо 4 5 жил болцсон хүмүүсд бол одоо цаашд бид нар яаж амьдрсан зүг гэдгийг одоо бодох цаг нь болсон шүү дээ. Тэ мэ? Бодсон учраас ч бас зарим нь одоо бас зах хэмжээний дэлгүүр хашаа байгуулаа, зах хэмжээний өсчин ажиллуулаа, зах хэмжээний ресторан баар ажиллуулаад ингэж байж байна. Зарим нь аялал жуулчлалын компани ажилч аялал жуулчлалаар хүмүүсээ авч яваа, зарим нь бол карвоч юу караокеч ажиллуулж ах шиг тийм ийм юмнууд одоо ингэж
бас айтаахан айтаахан бас нэг арай л өөрөөр амьдраад байгаа байхгүй тийм ч. Тэгэхээр бид нар ч адилхан л нүдтэй амтай адилхан л ерөө сар бол яаж амдар маань бидний өсөлтөө одоо бид нар ч би ч гэсэн одоо ер нь юу хийгээд байна? Яг энэ чигээрээ би байх уу? Эсвэл өшөө арай арай өөр өнцгөөс арай өөр хамтлагтай юм руу хамтлага жоохон өөрчлөх үү гэдгийгээ бас бодох хэрэгтэй л дээ. Бодох хэрэгтэй юм биш үү? Тэг хэдий ч нэг чи хурдан бодож хэдий ч нэг чи хурдан шийдвэр гаргаж чадна. Төдий ч нэг чи хожиж шүү юм дөө. Тий. Жохон удаад айцтай, эргэлзээтэй. За тэгэл байгаад байгаа юм бол чи хайрцагтай байдлаас илүү гарахгүй шүү. Жохон зоригтой. Тий. Хамаагүй. Чи нэг удаа хана мөрөг. Хоёр дахь хана мөрөг гэдэг чинь ер нь нэг тийм буруу юм биш шүү. Юу хийж болох вэ? Юу хийж чадахгүй? Эцээ юу хийж чадхаа? Юу хийж чадахгүйгаа чи олоод харчдаг байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар эн чинь хүний нутгад би бизнес хийвэл энэ дээр анхаарах хэрэгтэй байна. Ийм юм ингэмэр юм байна. Тэгмэр юм аюул хэм суралцаад авдаг. Унахад ерөөсөө айж ерөөсөө болохгүй. Унжээч хүн чинь амжилтанд хүрэхээс биш. Нөгөө лифт шиг ингээд шууд пак гэдэг дэшээ гарчдаг юм шүү. Аюул хэцүү. Би бол нилээн одоо зовжиж гэхэд таашаа. Ер нь нилээн их юм нилээн их хам мөрөгч гэж байна. Зөндөө юм ойлгож авсан шүү дээ. Ер нь. Тэгэд. Тэгэд ер нь юмд аюу хандлага аюу хэрэгтэй юм байл шүү. Өөрийн хандлага. Маш их юм суралцах хэрэгтэй, маш их юм унших хэрэгтэй, маш их эрэг найзуудтай байх хэрэгтэй юм байна. Маш их амжилтаа яваа. Амжилтаа явахыг хүсэж байгаа найзуудыг өөрөө хүрээлүүлж, амжилтаа яваа хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлж ингэж хэл явахгүй болвол хэцүү шүү юм дүнэр. Хэцүү шүү. Залуу байгаад ирээл хэдүүлээ өгшөрсөн хойноо бас нэг жоохон азралтай байх тэр мөчийг одооноос л хэлдэг хэрэгтэй тий. Тий. Нэгэнтээ та хэд маань очицсан чи одоо жоохон одоо би яг хаан ажил чи зөө ажилла хийж ахтаа л хажуугаараа суралцсан. Ажилла хийж ахтаа л тэр чи ингэж энэ одоо жишээл тэр зочд буудлыг тэгж ажиллуулах юм дээр шүү дээ. Би нэг аймагтээ ийм зочд буудлыг нээвлэх зүгээр юм байна да гэсэн. Аа тийм мэтэл юм. Судлаал, сураал ажлаа хийж байгаа хоорондоо нэг байшин гэж чамар гэдэг чинь чехүүд ингэж гоё хийдэг юм байна шүү дээ. Одоо тэрийг олоод нь хоёр нүдээр олоод харж шүү дээ. Бид нар чинь нөө 1000 сонсохоор нэг үүс гэдэг шүү дээ. Яг чинхэн үүсэх дээрээ та нар очиж байгаа байхгүй. Чехүүдээ сурах тэр чанарын стандарт. Одоо Монголд бол зөндөл юм ийм чинь даа чанар гэдэг юм даа чалга. Чанар л дутаад байна юм дээ. Тэр шиг таид маань бас цаашдаа юу нь яах вэ? За нэг жил болчлаа, хоёр жил болчлаа, өргөн хөвтөд арайчлаа. Одоо дараачих халамар шууд зэрэгтэй ораарай л гэж хэлэх гээд байна. Бити хоёмыг хаашин тавиарай. Цаг хугацаа хүлээхгүй шүү. За тийм болохоор бодох хэрэгтэй, сэтгэх хэрэгтэй тий. За. За нэг иймэрхүү санаа бодлоо та хэдтэй хуваалцлаа. Тэгэхээр хуваараа хөдлөмөр хэрэгтэлж өөрсдөө аяанда ингэдэг нэг юм хөдөлмөр хуваараа юм хийгээд эрхлэр хүн чинь зөвхөн нэг дараг зэрэг мастер бодох биш, салингаа бодох биш, арай өөр сэтгээд өөр юм руу харагдаад арай нүг тарих оюун чинь жоохон өөр юм төл хөгжөд эхэлдэг байхгүй. Тийм. Гоё шүү дээ, амьдрал сайхан. Тэгэхээр таад маань болж өгдөггүй юм байхгүй. Эцэг чийвэл заяа чинь гэдэг чинь таад маань танаас л чамаас л бүх юм шилтгаална. Хэрхэн яаж амьдрах? Юусо тийш үү? Хэцүү байна уу хамаагүй. Муу найз нөхөд чиний хажууд байна уу хамаагүй. Харин ч тедэртэй талархаж яв гэж чи зөвлөе. Тэ. Тедэр чинь та нарт тест хамгийн их ухаалаг одоо хамгийн их одоо энэ хорвоо ертөнцийн хатуун хуурамч илүү болгоомжтой илүү ухаалаг байхыг чинь тедэр чинь нүх чамаа зур хурцлаад өгдөг. Хорондо шаранда би тедрээс илүү амьдрах юм шүү. Зүгээр тедэртэй хэрэлдэх биш. Тедэртэй тэнцэлдэх биш. Зүгээр л нөгөө чимээгүүд аа ингэж бидэрлэх дуртай тийм нэг. Зүгээр л амьдралаараа харуул. Чи тэр чамааг муулж байгаа, чамааг ярьж байгаа, тэг илдвэр дормжилж байгаа, худлаа үнэн сууд харааж байгаа тийм хүмүүсээс чи зүгээр тедрээс илүү амьдрахаа л харуулж. Тийм юм чи тедэрт тавьчихдаггүй гэж нэхүүлэн хэлсэн байсан. Яг үнэн шүү. Тэндээс биш аа манай авшаа чи намайг тэгж ярьсан өө цаа өөстэй чамаа алаад өгнө чамаа байхгүй болгоно гэвэл амжилт хүрэхгүй ээ тэнэг хүнтэй адилхан тэг тэнэглэж авах ёроос шаардлага байхгүй шүү заа юу зүгээр л таад маань уртхаал зөвхөн хар ясаа морь шиг ингээл зөвхөн уршаа
Аних юм нь зүгээр аниад аниад явчих. За за. Энэ удаагийнхаа лайвыг чинь өндөрлөе. А бизнесийн тухай жоохон таид маань бодоод үзээрэй. Тэр вебсайтын тухай даадааг бодоод үзээрэй. Тэ? За. Та өөрөө юм гэдэг. Дараагийн лайв хүртэл баяртай.